Ирээдүй 3 цагийн хэлгээ. Одогсод, оршигсод, эргэсэд гурван үеийн шүтэлцээ. Мянга мянганы тэртээгээс өтгөсийг үдэж, нялхсыг угтсаар удам судраа мөнхөлсөн хүний энхэн орчил. 2026 оны 4-р сарын 5-ны өдөр тэнгэрт нийцэж, бурханд зоригсдоо хүндэтгэн дурсаж, уян өргөх ханш нээх өдөр тохионо. Буяны цогц үйлчилгээ үзүүлэгч Суварга буян компаниас бурхан болооч бүхний буян зориулж мянган зул өргөж ерөөлийн ном хурна. Facebook-ийн Суварга буян цэг мн пэйжийг дагаад бүрлээчийн нэр ба өөрийн утасны дугаарыг PM захидлаар илгээж сэтгэлд орших эрхэм хүмүүндээ ерөөл ном хуруулж зул бадрааж буян бүтээгээрэй. Суварга буян компани.